Ачин байна. Өнөөдөр Чингэр хотын төлөх маань оруулсан. Зээлийн мөн төлөх зээлийн бодийн маань оруулсан байгаа. Энэ амар тустай. Ерөнхийдөө зээлийн холбоо маань ерөнхийдөө бол 30 надтай хамтардаг. Гэхдээ болвол яг нөгөө миний бүтэлдэг пэйж бол тусдаа байдаг байгаа. Тэгээд сүүлд сая нөгөө гэрээгээр Рули Атрад гээд мундаг залуутай уулзсан байгаа. Гэрээлчихсэн байгаа. Тэгээд энэ өөр дээр шэйрлэдэг би. За, Отгон хүү ороод ирсэн үү? За, Отгон хүү орой минь дээ. Бараг хараад таньдаг болоод ч та хэдийг. Орой минь дээ. Долгормаа орой минь дээ. Нагч орой минь дээ. Пүрэв жоо нагч. За, өнөөдөр чинь 25-ны биш дээ. 25 сэрэхүй шүтэн барилгатай өдөр юм байна. За, чимэг энэ болохоор 10 хоногийн өмнө ирлээ. 18 гэдэг чинь 7 хоногийн өмнө бэлэг илгээсэн юм байна. За, 25-нд сэрэхүй шүтэн барилгатай. За, Чимэг гоо beauty салонаа дагаад, за, энд ийм Чимэг гоо beauty салоны маань төрөлжсөн үйлчилгээний пост байгаа. За, гурван найзаа меншн хийгээд ерөнхий постоо шеэр хийгээд өнөөдөр сэрэхүй шүтэн барилгатай өдөр байгаа. За, ингээд яг цаг үеэ олсон ийм бэлэг илгээсэн байгаа. Илгээсэн Чимэг гоо beauty салоныхаа мундаг бүсгүйд маш их баярлалаа. За, тэгээ ингээд бүснээс зүүдэг ийм унжуурга. За, ийм загвар байж болж гин. За, ингээд дээрээс юунаас нь товч шилбэнээс нь бас ингээ унжуулж болж гин тий. За, ийм унжуурга байж болж байна. Энэ дөрвөн төрлийн унжуурганаас сонгоод авах нэ. За. За, копидлоо. Easy комментээр тодруулнаа өнөөдөр. Жоохон техникийн асуудал гараад нөгөөдхөө бэлдэж мэлдэхгүй компьютероо цэнэглэж мэнэглээгүй тэгж ингэж тэгэл 10 минут хоцорчих юм даа. За, линкээ хуулсан тийм ээ. За, тавилаа. Болохгүй юм уу? За, тавилаа. За, 354 хүн оролцсон байна. Оролцсон бүх хүмүүстээ аз амжилт хүсье. За, меншн 3 нэг ялагчтай тийм ээ. За, дарлаа. Гэрэл чулуун жүг дээр орой минь дээ. Аздангаа тодруулж байна. За, 354 оролцсон хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Аз амжилт хүсье. П Баян чулуун орой минь дээ. За, дандаа бэлэг илгээдэг Чимэг гоо beauty салоны мундаг бүсгүйдээ маш их баярлалаа. Энх аялгау гэнэ. За, энх аялгау гэдэг бүсгүй тодорсон байна. Баяр хүргэе тийм ээ. Гурван найзаа меншн хийгээд орой минь дээ. Гурван найзаа меншн хийгээд, за, нөгөө дөнгөж сая учирсан маань ороод ирсэн байна те. Баатал цэг нэг аялгау гэсэн. За, манайхан өөр дээрээ шеэрлээд найзуудаа меншн хийгээд хороод ирээрээ. За, тэгээд цагаан сар болж байгаа юм чинь цагаан сарын холбогдлолтой бэлэг байна. Live байж болж байна. Сурчлагаануудаа бас хэлэх бол чатаар холбогдоорой. За, инх аялгау энд те 1 2 3. За, яг 3 найзаа mention хийсэн байна те. Чимэг го beauty салонаа mention хийсэн. Юу дагасан хуудасаа тавьсан байна те. 6 хоногийн өмнө тавьсан байна. За, энд баярлаа гэсэн байна. Ямар хөөрхөн юм бэ? Бэлгийг бэлдээ нь биш сэтгэлдээ нь илгээдэг шүү. Бэлэг илгээж буй сэтгэл бүрт нь маш их баярлалаа. Авах хүний алган тэнийж өгөх хүний сэтгэл нь дүүрэн байг азтай одтой байх болтугай гэнэ. Баярлалаа гэсэн байна. За, баяр хүргэе. Ямар ч хөөрхөн. За, бэр цэцэг орой минь дээ. Амжилт хүсье гэнэ. Баярлалаа. Бэр цэцэг маань одоо бас хөөрхөн сүүлийн үед байхгүй жаснаа дэмжиж ороод ирсэн. Бэр цэцэг маань нөгөө нэг юуны орон жилийн давуу 20 мянган үзэлттэй байсан сүүлд би одоо тэрнээс хойш рилээ орж шагаагаагүй л энэ завгүй л өгöd. Тэр бичлэгнээс минь азтан болсон тий. За. Аа, за шүү шээрээ үзчихдэг байж үү те. За, баярлалаа. За, энэ арда ийм би коммент байгаа гэж гордоол үзээд байгаа юм гэдэг. За, ингэж оролцож байгаад азтан болж байна. Барьцаа байхгүй зү манайхаа. За, тэр. Нэм хөрх идэвхтэй. Тэр. Нэстэй хөөрхөн юм аа. За, баярлалаа, баярлалаа. Нэм блоконд байлаа гинэ. За, би бас share block болчихсон. Постуудаа идэвхжүүлж байгаад share эн дотор орчихсон. Сая нөгөө нэг урлаачдын маань танилцлага өдөрлөх хоёр болоод нөгөөдөхөөгөө share лээд өөрийнхөө ажлыг share лээд тэгээд блоконд орчихсон байгаа. Манай бэр цэцэг энд явж штэ. Отгоо гинэ согдээ. За, тэр энийг хаялгаг харж байна манайхаа. Ста авъя л гэсэн хүн байна да тий. За, edit хийх гэж нэлээн юм болох нэ. Би одоо өмнөх постныхоо азтны постны edit ээ ч хийж амжаагүй л. Хийндэ. Share comment үлдээгээгүй юм шиг тий. Share ийг нь комментээр үлдээсэн бол шууд шалгах гэсэн чи. За, Ариун заяа тань ямар ч гэсэн найз юм байна. Намайг дагасан л юм байна. Зарим нь ингэж харагдахгүй ирнэ. Facebook шинэчлэгдсэн. Тэгээд дагахгүй харагдахгүй. За, саруул админы бэлэг явж байна. За, энэ дотроос хоёр пост share лэгдсэн байх хэвээр. За, 19 гэдэг чинь нэх олон бэлэгтэй постонд оролцоогүй л юм байна. За, одоо дахиад нэг пост авах хэвээр. За, баяр хүргэе. Азтан болсон байна. За, одоо ингээд миний бэлэгтэй постууд дууссан. Одоо жоохон бүтээл хийх санаатай байгаа. За, инх аялгау маань азтан болсон байна. Баяр хүргэе. Оролцсон 300 200 хэдэн хүндээ 200 хүндээ бүгдэнд нь баярлалаа. Ер нь түлхүүлж байгаа цагаан сараа түлхүүлж байгаад азтан болох санаатай байгаа юу юу лээ. Бэлэгтэй пост оруулах санаатай байгаа. За, тэгээд манай хэд биш дээ. За, би та нарт нөгөө зарын чанартай юм уу дахиад хэлчих дөө. За, одоо ингээд энд ингээ харахаар Ариун заяа заяа гэд миний хөтэлдэг хуудас байна. За, энэ сувилагч ээж миний хөтэлдэг. За, тэгээ Заяас handmade. За, сайхны онлайн shop, рулийн аппарат засвар. За, гар урлал сонирхчдын клуб, гар урлал бол хайр юм. За, дуудлагын сувилагч гээд нийт 1 2 3 4 5 6 7 8 хуудас ерөнхийдөө би 8 хуудас групп ерөнхийдөө яг инх аялгау орой мэндээ азтан болсон байна шүү. Баяр хүргэе. Дээлний гоёлоо азтан болсон байна. 8 хууд хэдэн групп юм бэ? 1 2 3 4 5 4 хуудас 4 групп хөгжүүлдэг гэсэн үг хувиараа. За, юу зарим нь хамтын гэрээгээр явдаг шүү. Тэгэхээр ерөнхийдөө Ариун заяа нь яг ингээ ажлаа хийгээл явж байгаа гэсэн үг. Тэгэхээр манай хэд пост нөгөө нэг ийм. Одоо юу гэдэг, дэмжих зорилгоор одоо та нарыг би ингээд дурандаа л баярлуулад байгаа. Ямар ч тийм төлбөр хөлс авахгүй ингэж баярлуулдаг болохоор ингээд ариун заяагаа дэмжээрэй гэж уриалж байна. За, баярлалаа. Чимдээ чимдээ орой минь дээ. За, бүгдэнд нь аз амжилт хүсье. За, тэгээ цагаан сар болж байгаа болохоор сар шинийн мэнд ээ. За, баярлалаа. Сайхан амраарай.